Байна. Байна уу? Аа, байна. Аа, сайн байна уу? Мөнхтуяа эгч байна уу? Тийм байна. За, оройн мэндийг хүргэе. Оройг сайхан өнгөрөөж байна уу та? Аа, орой минь. За, тантай одоо нийслэл Улаанбаатар хотоос Одостой мэндчүүлгээ радиогоос холбогдсон байгаа. Юуны өмнө танд төрсөн өдрийн баярын мэндийг хүндэтгэн хүргэе. Аа, за, баярлалаа. За, манай радиогоор дамжуулаад таны хайрт дүү Анхаагаас мэндчилгээ илгээсэн байгаа. Аа, дүүгийнх нь илгээсэн мэндчилгээг дамжуулж өгөх гэсэн та хүлээн аван сонсох боломжтой байна уу? Дүү хинээс хинээ? Дүү Анхаагаас мэндчилгээ илгээсэн байна. Аа, за, юм хөөрхөн, баярлалаа. За, тэгвэл дамжуулж өгье танд та гар утсаараа сонсоорой. За. Юуны өмнө хамгийн хайртай эгчдээ энэхүү сайхан оройн мэндийг хүргэе. Ховорхон хувь заяа гар хорвоод мэндэлсэн хосгүй сайхан өдрийн баярын мэндийг танд хүргэе. Эгчийн минь өссөн бие нь эрүүл байж, эрхэлсэн ажил нь манлайлж явах болтугай. Асаасан гал нь дөллөн бадарч, амьдрах орчин нь үргэлж жаргалаар бялхаж явах болтугай. Танаараа дүү нь үргэлж бахархаж танаасаа бас үлгэр жишээ авч явдаг шүү. Сайхан эгчдээ аз жаргал, амжилт бүтээл энэ хорвоогийн хамгийн сайхан бүгдийг хүсье тандаа хязгааргүй хайртай шүү гээд бүх оддын дуулсан төрсөн өдрийн дууг танд зориулсан байгаамаа. За, баярлалаа. Дүүдээ маш их баярлалаа. Хоёлаа дүүгийнх нь танд зориулсан дууг сонсоод эргээд холбогдъё. Та утсаа битгий салгаарай. За. За. Өнөөдөр төрсөн өдөр нь тохиож байгаа хайртай эгч Мөнхтуяа та төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. Эгчдээ аз жаргал энэ хогийн хамгийн сайхан бүгдийг хүсье танд хайртай шүү гээд хайрт дүү Анхаагаас нь илгээсэн мэндчилгээг дөнгөж сая бид хүргэж дууслаа. Зэрэгэд холбогдъё байна уу? Аа, байна. За. Тэгэхээр бидний яриа бас бичлэг болон хадгалагдаад үлдэх юм аа. Энэхүү мөчид танд хайртай дүүдээ бас хандаад хэлэх үг байгаа болов уу? Ахаа, за яг. За дүүдээ маш баярлалаа. За ажил нь амжилт, амьдралд нь одоо аз жаргал, сайхан бүхнийг одоо өөртөө өгдөг бүхий л сайхан зүйлээ бас дүүдээ хүсье. Ёстой л энгийн бэлэг байлаа. Бүр дээр нь гэж бодсонгүй. Тэгээд одоо төрсөн бэлгэсэндээ төрснөөс өөрсгөө дүүдээ одоо маш их баярлалаа л гэж хэлье. За тэгэлгүй яхаа. Таных амьдралд энэ оройн хамгийн сайхан бүгдийг хүсье. Амьдрал нь аз жаргалаар дүүрэн, ажил үйлс нь үргэлж бүтэмжтэй байхыг хүсэн ерөөе. Оройг сайхан өнгөрүүлээрэй, баяраа сайхан тэмдэглээрэй та. За баярлалаа. Санаа ирлээ. Хамт олон бас амжилт хүсье. За маш их баярлалаа танд баяртай. За баярлалаа. За.